Сайн байцгаана уу? Би Галаа байна. Ингээд та бүхний хардаг өнцгөөс өөрөөр миний хувь амьдрал, миний эзэмшсэн энэ хүчин мэрэгжлийн талаар та бүхэндээс хурцтай цуцаар шийдлээ. Яг энэ цаг үед Монгол бас энэ цаг хугацаа ковид бас нэгэн хүн цаг үед хаадлаа. Тийм учраас одоо Монгол энэ 20 зэрэг үе таарсан учраас гадуур явах ямар ч боломжгүй зөвхөн гэртэ байж байгаа. Тийм учраас та бүхэндээ та бүхний хараагүй миний одоо тоглолтын Морин Хууруудыг танилцуулсаар шийдлээ. Тэгээд Морин Хууруудтай болохоор би амьдарсан холбоо 21 жил болж байна. 21 жилдээ орж иж байна. Одоо зарим хүмүүс нь манай ажил дээр байж байгаа. Та бүхэн мэдж байгаа бидний тоглолтын хамтгийн маань хэлжэн байгаа. Энэ хүмүүс болохоор яг миний одоо суралцж байхдаа зарим байгууллагуудад ажиллаж байхдаа одоо өөрөө олж авсан одоо хүн алдарт одоо Монголын алдарт одоо үжим урлагч мастуудаар хийлгэжсэн бүхний зэвсгүүд байгаа. Тэгээд энэ дундаас хамгийн одоо настай үжим байна. Энэ байна. Тэгээд миний хамгийн анхны үжим бол манай аав ээжийн гэрт байдаг. Тэр үжим маань баялаг төрхтэй. Манай дээдлээс хоёр дахь баяраа гэдэг ах байдаг манай. Баяраа ах маань анх намайг хүүхэд багц энэ нэг Монголын алдартай манцуулсан гэдэг киноны одоо кино гарч байхад нь тэр киноны аяг ингээд анх сонсоод яг амаараа нэг атлахгүйгээр аялалтс нэг хажуунаас анзаарсан байсан. Тэгээд ер нь энэ далаас үжмийн аястэйч магадгүй байх гэж анзаараад тэгээд ерөнхийдөө мориор үжм гэж одоо үндэсний гол үжм байна. Тэгээд энийг бас суралцхоо анх гэр бүл дотор бас жижигхэн хорл болчихсон. Би бас тухайн үед сайн ойлгохгүй ч гэсэн маш сонирхолтой санагдсан хөгжим тоглосон гэхээр би зөвхөн одоо найзуудтайгаа тоглож гадуур зугаар дэрлээ үеэсээ жоохон хөгжсөн. Тэгээд анх Монголын хүүхдийн орчин гэдэг манай үе үеийн одоо уран бүтээлчдийн үйлсэн маш гайхалтай газар байдаг. Тэндээр хүлээлт өгшөж болсон байр ирсэн. Тэгээд яг хүүхдийн орчин болохоор манай одоо та бүхний мэдгээр хамтгийн менежер Туга ах маань яг намайг хүүхдийн орчинд дагуулж орж иж одоо ингээд хүүхдийн орчны дугууланд морь өрийн дугууланд байх орж исэн. Тэр үед болохоор манай аав маань бас цэргийн аав ээж минь цэргийн хүмүүс. Тэгээд цэргийн одоо ангиас одоо хөгжим ахлагдаад ингээд хэрэгцээгүй болсон тийм одоо хөгжмийн цэргийн авч засварлаад ах одоо бид тэр хөгжим олж исэн. Тэгээд заримдаа ингээд хүүхд болохоор тууж явж байгаа үйл болохоор салтарч удаа жихийн хуллаа. Тэгээд аав ээжээсээ бас муугаа тэрийг өөрөө нааж марсан тийм ус хүчтэй, түүх хүчтэй, тийм хуур агаа. Энэ тэр нандин хуур байна. Яг манай аав чинь хүчтэй үү. Тэгээд яг тэр хуурны дараа одоо аав удаа яг мэрчтийн сулхтын хууртаа болж исэн. Тэр нь энэ байна. Энэ бол 2002 оны одоо яг хуур агаа. Нилээн бас хаграад амдрал үзээ үргэлжлэн тэгээд энэ бол миний хувьд бас маш их үнцэтэй хөгжим. Тэгвэл би энэ хөгжимтэй одоо Монголын үндэсний хөгжмөөр хичээлдэг хүүхдүүдийн гонцхон байгуулагддаг одоо энэ мөсөн уралдаан гэдэг аяшны юм дээ. Тэр уралдаанд би энэ туураа оролцоод мөнгөн медаль авчихсан. Тэрнээр одоо үндэсний морин хуур, одоо яаж юм хуур чир юу гэдэг бүх одоо Монголын үндэсний хөгжмөд дээр хүүхд уралдаад тэр тундаас яг шалгараад бас мөнгөн медаль авчихсан. За энэ одоо айлхаг анх сурах гэж нилээ их юм болж исэн. Тэгээд нарур үжим маань суралцахад бас маш энэс маш их зүйлс шаарддаг. Энэ үжим маань бол морины сүүл энэ яг байл гараараа бүтээдэг зүйл учраас бас суралцахад бас нилээд өгтэй. Тэгээд хүүхд байхдаа яа тэмдэглэгээ хийжсэн. Энэ болохоор яг сүүлд би бас хөгжмийн сургалт бас хийж яах шавнартай ойлгуулахын тулд ингээд янз янзаар зурж үзүүлж сургаад ийм болсон. Анх бол уусан юм байгаа гэдэг. Тэгээд ингээд энэ бас хөгжмийг лаад гэж ярьдаг. Дараагийн дээр ч юм уу лаад гэдэг юм. Лаад байхгүй яг цэвэр мэдрэмжээрээ энэ хичээл сургалт багтаараа энэ өнгө тоноо яг болж учраас нэгэн бас хүнд
суралцахад бас хүнд үжмөж тоцдог. Тэгээд энэ үжмөөр амжилт Монголын хүүхдийн ордноосоо тэр уралдаанд бас нэлээд амжилт үзүүлсэн чинь маран гэр бүлийнхэн бас нэлээд урамссан. Одоо урам хайрсан. Тийм учраас чи энэ чам бас ирээдүйд бас энэнийг мэрэж тодсон бол чам бас амжилт болох юм байна гэж бас урам хайрсан. Тийм учраас одоо дараагийн төвшин буюу хөгжим бүжгийн коллеж гэдэг би 10 жилийн сургуулиас мэрэгжлийн яг хөгжмийн коллеж руу ирсэн суралцаж ирсэн. Тэгээ тэр үедээ ч гэсэн миний хөгжмөөс барьж ирсэн. Миний хамгийн анхны сая та бүхэнд үзүүлсэн хуурийг ч гэсэн миний суралцаж байгаж байгаа гişгэлийн компани одоо байгаж байгаа гэж хман уралж өгч ирсэн. Энэ яг өөрийнх нь дараа гэсэн хуур байгаа. Тэгээд анх цахиарж байгаа яха нэг юм чонтой орхисны нэг аксес. Гэхдээ энэний оронд бас манай өмнөсний өөр бат гэдэг бэлэг дуу бас бэлгэдэг байсан. Тэгээд энэс чонтой бас хуур Монголоо бас хоор тавцдаг тийм сонин хэвчтэй байгаа. Тэгээд ах багсайхан гайхчихсан. Тий явсыг содын нэг хэлчих шүү. Тэгээд тухайн үед бас жоох хөвт байсан. 2-3 удаа ингээд өдөр ажиллаа гэгээд оройн бичлэгэнд игээд 2-3 хоног ингээд явжсэн чинь яг ч юм ингээд ядаргаанд ороод нэг өдөр ингээд таксинд ингээд бүгэн одоо хувцаа ингээд яг машины ахалт дээр явж байгаа унтчихагаа л за өөрх газраа ирчлээ гэсэн чинь өө заагаар мөнгө өгөөл ууцсан биш чинь бүгжмөө мартсан гэсэн таксинд. Тэгээд тэр бол миний олдсон амьдралын бас нэлээд хард урсамжийн нэг. Тэгээд тухайн үед бол маш хэцүү байсан. Миний бол одоогийн амьдралын ажлын гол зэвсэг маань гэсэн үг шүү дээ. Үчмаалчад маш их амсч ирсэн. Тэгээд нилээн хэрэгс бол байсан. Энд тэндээс ингээд хараад маш шаналж ирсэн үүхтэй. Тэгээд хамгийн сонин би энэ үчмэнд маш их хайртай учраас маш хэрэгс бол хийсэн. Тэгээд 3 жилийн дараа над түр эргэж ирсэн тийм үедээ үчмэнд энэ үчмэнд маш хайртай. Тэгээд бурманс энэ хэрэгтэй болохоор энэ үчмэнд хамтдаа байх хэрэгтэй. Тийм л үчмэнд Тэгээд энэ хөгжмөө одоо алдчихад мэдээж дараагийн хөгжмөө хийхээс өөр аргагүй болсон. Тэгээд дараагийн энэ хөгжмийн яг орыг залгаж дараагийн хөгжмөн байна бол энэ хөгжмөн байна. Энэ хөгжмөн болохоор бас одоо Монголын одоо нэрт Морин Хуурын мастер үсэх ахаа урлуулжсэн. Яг тухайн бас их шаналтай болсон. Я хатан хүмүүс хэвээр танатан цаг бүр бийгүүхэд. Тэгээ би яг энэ хуурийг хийж явах үедээ одоо Монголын үндэсний урлагийн их театр болсон одоо тухайн үндэсний дуучин мэдмийн шуулгыг байгаад байсан. Тэр би оркестрийн үндэсний оркестрийн одоо мориурч гэдэг ялан шуулгаар ажилт үзсэн. Би тэр гахалтай хамт олонтой 7 жил ажиллаж ирсэн. Тэгээд яг тэр үедээ эвэн хүмүүс зарчилж байгаа энэ хүмүүс ашиглаж ирсэн. Энэ хүмүүс маш гоё дуутай, гоё хэлбэр хийцтэй, бас л их содон тийм хийцтэй бас сайхан дуутай тийм буур байгаа. Энэ бодлог энэ хийцэнд нь би бас маш их хайртай. Одоо мөксөх ах юм яа бас хийжсэн гурвууд бас их содон юм яс итер суулгаал нэлээм бас их ур шингэж хийжсэн мэдрэгшлийн гол байдаг. Энэ үндэнд маш их хайртай. Би энэ үндэнд бас үндэсний дуу хийж болох одоо үндэсний оркестртаа үндэсний оркестраа маш олон орноор бас аялан дуугаар хийжсэн. Тэд жишээлбэл одоо сайн болж байгаа Ази орнуудаа Италид хийжсэн, Орсд хийжсэн одоо ингээд
болохоор бас нэлээд олон олон гэсэн юм шиг үзэж ирсэн. Бас надтай холыг аялж ирсэн. Тим сайхан уур маань юм. Би та бүхэнд бас дөрвөн товч хийсэн. Би Монголын хүүхдийн ордноос ингээд үжимжийн коллежгээд яг энэ мэрэгжлийн тусгай сургалттай 10 жил одоо коллежид сурч ирсэн. Тэр үед одоо миний мэрэгжлийн багш одоо Дингийн орон байгаа манай амжилт жаргал гээд багш манай би багштай маш хайртай. Миний бас мэрэгжлийн багш. Миний муу анхны багш маань гэсэн бас өөрийн орон авсан бас жоохон хамсалтай байдаг. Миний хайртай багш маань. Тэр хоёр багшийг олон санд урсаж одоо хийж сурч ирсэн бүх угаад одоо сэтгэлээ өрөөж тээж яддаг. Багшлаа маань стартын юм шигсэн. Миний одоо хөгжмийн амьдрал биднийс юм аюу хөгжмийн эрдэнцээ ийм байхтай гэдэг нь одоо харуулсан юм. Багшлаа маань бас хүнд хөгжиж яах юм аа. Монголын алтартай одоо хөгжим болооч гур болооч энэ бол хэм маань бас шавь баяр сүргээд Сатал, энэ үгч нь болохоор бас манай Монголын соёлын өв одоо археологийн олдроос олдсон одоо хүмүүчүүдийн хэрэгжсэн тэнгэрийн нээлт нэх одоо тийм олдроос энэ бол утганы ишний яг хэлбэр ийм одоо хэлбэр төрчтэйгээр анх олдсон. Тэгээд тэр одоо олдроос сэтүүлж энэ уурын талбайг бас манай баяр сүрэн буюу Баава гэдээ бид нар бас нэрлэдэг. Энэ хүмүүс бол Баава гэдэг нь таних баг. Баава маань урсан байгаа. Тэгээ энэ үгчмээ бас би урлуулсан даа маш их баярлалаа. Энэ үг маань маш эртний хэлбэр хийц. Одоо ингээд одоогоос 2000 гаруй жилийн өмнөх монголчуудын урлаг түүх соёл бас тэр чигтээ бас шигсэн байгаа. Энэ ингээд үг маань Монголын үндэсний хуур бол яг үндсэндээ бол юм ширэн цартаа 10,000 жил хөгжиж ирсэн. Тэгээд тэр яг эртний гэдэг утгаар нь би яг энэ уламжлалт нь ширэн царыг юм бас ингэж хийлгсэн байгаа. Тэгээд дүрслүүд нь ч гэсэн энэ хүннүүчүүдийн бас олдор энэ ирсний олдор олдороор сэтэлж ирсэн дүрслүүд бас хийлгсэн. Энэ дандаа ингээд хүмүүчүүдийн буюу эртний монголчуудын байна. Одоо соёл урлаг түүх нэвчингээстэй байгаа гэсэн үг. Тэгээд энэ үгчэнд маш хайртай. Энэ үгч маань бас яг үндсэн морины сүүлээр хийсэн байгаа. Энэ морины сүүл энэ одоо арьс тэгээд энэ түүхийн олдор гэх зэрэг энэ үгчэн бол бас миний бодлоор маш хүндцэнтэй зүйл. Та бүхэн дэлхийн олон улс энэ дэлхийд дахин байгаа ард түмэндээ дуугуураараа уулзах боломж олдсон одоо өөрөө маш баярлж энэ хүзээ маш талархдаг. Яг энэ цаг үед бид нар бас
хамтлынхаа хоёр дахь цомгийн ажил дээр одоо яг шургуу ажиллаж байгаа бодохгүй бас та бүхэндээ хоёр дахь цомгоо хүргэнэ. Тэгээд та бүхэнтэйгээ үргэлж хамтдаа гоо хураараа уулзцаая. Бид хөө!